Ягаад гэвэл миний амьдралын алдаж онжсон тэр он жилүүд миний амьдралын гэрчлэлийн он жилүүд байжээ. Өөрөөр хэлэх юм бол би тэр он жилүүдэрээ миний алдаж энэ надад сургамж болоод өгдөг. Намайг босгох тэр хүчтэй зэвсэг байгаад өгдөг. Өшөө алдаж онж яваа, өшөө амьдралдаа хөл тавьж байгаа, өшөө мөнгөтэй хайцж байгаа гэдэг юм уу. Амьдралдаа ямар нэгэн байдлаар алдсан ч гутарч гунж явдаг. Амьдралын хатуу төгөм толгоо гудаж, өвдөж сүдэж яваа залуучуудад бас босгох урам датах гинж нь болдгийм болов уу гэж би боддөг юм аа. Өршлөгдөл бэ? Аюу, энэ тэндээс ойр очихны хүмүүс нь сайнрууллах хэрэгтэй байна. Боломжтой л гэж боддог даа бай. Би засраа энээс салъя гэсэн тохиолдолд бол салдах байх гэж би боддог. Хүний дотоод оюун санаа их сайн сайхан л болох байх гэж би бодож авдаг. Муу зүйл нь арай дээрдэх юм болоо даа л гэж үзэж байна. Барагтай дээд өршлөгдөхгүй. Аюу, энэ тэндээс ойр очихны хүмүүс нь сайнрууллах хэрэгтэй байна. Тэгээд анх бол Иесус Христосд итгэхэд бол хэцүү байсан. Хүн хүнийг харж өршлөгддөг. Угаасаа тэгээд хамт хоригдл байхад үед байсан да одоо миссионер болсон цагтэрэг зал байдаг христ итгэжт бол бүгд таних хэвээр библийн сургалт өгсөн энэ залуу бол намайг хорих ангид байх үед бас надтай хамт ажилхан байсан боловч хар багасаа эхлээд хүнд хүчээр амьдлаар хүнд хүчээр гинт хэрэгэд толбогдоод олон удаагийн гинт хэрэг явжсэн боловч тэр шоронгийн үйлчлэлд явдаг байсан нэгэн гадаад миссионер ким гэдэг хүний амнаас авралын сайн мэдээ сонсоод алдагдсан сүнс нь аврагдаад тэр хүн яг надтай хамт одоо нэг гэр бүлийн гишүүн шиг одоо шоронгоор гал хам гэж ярьдаг л да. Тэгэж хоол цайгаа хувааж идэх залуу маань миний нүдэнд илтээр өөрчлөгдөөд бусдад харилцах харилцаач байдг юм уу? Өөрийгөө хүндэтгэх хүндэтгэлж байдг юм уу? Бурхантай залбирч байгаа залбирал тэр хэрэгээр орчин тойрных нь тэр өөрөө хэн хэл хязгаар хэлгэж байгаа байл гараад би маш гайхдаг байсан. Гэхдээ би өөр Иесус Христийг хүлээж авах учраас яг хүн дээр нуул гэж найзыг галзуурчлаа гэж боддог байсан. Харин тэр хүний өөрчлөгдсөн амьдрал намайг өөрчлөгдөж тэр одоо халыг ноцоож тэ өрдчихсэн юмаа гэдэг би анзаараагүй. Тэгээ хожим тэр залуу суллагдсныхаа дараа хорхон ингэж ирээд би ингэж өөрчлөгдсөн юмаа гэд. Одоо яахан 5-10 бурхны хүүд идэхдээ нэгэн дотоод гэрчлэлтэй гэж байдаг ч тийм ээ. Тэр бурхан тэр хүний амьдралд хийс нэг зоригтойгоор гэрчлээд бурхан та нарыг амьдлж гэсэн энийг хийхэд бэлэн байна гэж хэлсэн энэ үг л намайг босгож ирсэн. Дараа нь Вэний Наранбаатар гэдэг пастор мэддэг. Дахны одоо хотод үйлчлж байгаа. Тэгээ энэ хүний бас амьдрал ахыг бас би мэднэ. Өшөө Эрдэнэ гэж залуу байдаг. 105-5 хөтлөгч байсан. Одоо бурханд үйлдэл хийж байгаа. Энэ залуугийн амьдралыг бас би мэддэг. Гэх мэтлэн бусдын амьдрал намайг өөрчлөхөд хүчтэй зэвсэг болж өгсөн. Яагаадгүй бурхан одоо нэг иж шидийн ч юм уу, үлгэр дээр гардаг ч юм уу, тэ цагаан морт юм уу, цагаан өмөртэй гүйж ирэл дахиж ирэл. За одоо би чамайг өөрчлөөлч гэдэг юм уу, шидтэн гэдэг цохороо намайг ингээгүй. Харин бурхан өөрчлөсөн хүмүүсийн амьдралаар дамжуулж чийс ингэж өөрчлөхөд боломжтой гэсэн тэр зам үүдийг над нээж өгсөн учраас миний амьдрал тэр өөрчлөлт ирсэн. Тэгээд тэр өөрчлөлттэй хамт миний сэтгэл зүйн төр ихтгэл өнөмшил ирсэн. ертөнцөд үнэхээр надад хайртай учраас миний төлөө өөрийн цорын ганц хүүгээ илгээжээ. Тэгээд Иесус Христос үнэхээр бидэнд хайртай учраас миний гмийн төлөө загалмаа судалтнаа сурчээ. Тэгээд тэр өхлийг аж 3 хоногийн дараа дахин амьж ертөнцөд баруун гартал заларч ин тэр өнөөдөрч миний төлөө ертөнд бурхан зуушлан залбирч байгаа юм байна гэдэгт би итгэдэг болсон. Тэгээд тэр бурханы хайрыг би өөр авсан учраас би бурхны хайр авсан юм бол хамгийн нэгдэр би шийдвэр гаргаж өөрчлөгдөх хэрэгтэй байна гэдэгт ойлгосон. За баярлалаа. Нэгдүгээр сэдэв бол хүний муу зан чанар өөрчлөгддөггүй гэсэн сэдэв байна. За нэгдүгээр зочноор амьд үг христийн сүм итгэгч ганц уг оролцож байна. Тэгээ нэгдүгээр маань үргэлжилж जैन үзэгч тааш гсэн бидэнтэй санал болгож өлөө илэрхийлэх боломжтой. Гэтэ үнэн хүнийг өөрчлөлдөг. Хүн хүн өөрийгөө ч юм уу хин нэгэн хүнийг өөрчлөлдөггүй. Эхээс төрөхдөө ийм доголдолтой ч гэдэг юм уу согогтой гэж үздэг. Байсан орчин маань ч юм уу харилцажсэн хүмүүсээс шалтгаалж байнга стресстэй хямралтай явж байсан үед он жилүүд бол надад байсан. Гэр бүлийн гишүүн шиг одоо шоронгоор гал хам гэж ярьдаг л да. Тэгэхээр хоол цайгаа хувааж идэх залуу маань ихэс төгсөл төр ялын тогтоолоо барайл төрөл гараад ирдэг гэж боддөг юм шиг байна. Яг ажил төрөл амжилт авах үед бүх зүйл 13 гэж биш л дээ. Гэлээх түн хүний амжилт мартчихгүй шалтгаан бол гэр бүл гэдэг. Цагаан морт юм уу цагаан өмөртэй гүйж ирэл дахиж ирэл. За одоо би чамайг өөрчлөөлч гэдэг юм уу шидтэн гэдэг цохороо намайг ингээгүй. Өөрчлөлт миний амжилт ашиг ганц хүний төр сайхан мэршил сайхан ажил мөнхтэй баян байх санаа зовхомг амжилт гэж боддөг. Харин одоо миний амьдрал аажгаал байр нь өөрчлөгдсөн гэсэн.
өөрөө одоо тэр өөртөө муу байгаа гэсэн юм аа өөрөө хүлэн зөвшөөрөөд өөрөө мэддэг. А тэрийгээ өөрөө засыг би залруулъя одоо би ийм юм байна гэдэг энийгээ би засъя одоо жишээ архичхан байлгач би архи би үнэхээр архичхан байна гэдэг өөрөө мэддэг. Тэрэс би одоо архичхан бишээ би гэдэг ингээд зүтгэж байл тэр яахгүй. Өөрөө хүсэж зөвшөөрөөд өөрөө өөрийгөө одоо ойлгож мэдрээд би засраа энээс салъя гэсэн тохиолдолд бол салдах байх гэж би боддөг. Тэгэхээр бас энэ үзэгчийн маань хувьд хэлж ийн л да тийм ээ. Өөрөө би ийм муу зан чанартай хүн шүү гэдэг хамгийн түрүү бүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэж. Тэгээ энэ бас яалтч үнэн баг тийм ээ. Яг архинаас албатан гаргах тэр эмчилгээний эмчнэр ярьдсан бэлээ. Би өөрөө архичин байна гэдэг бүлээн зөвшөөрөхгүй бол архичин хүн хэзээ ч архинаас гарахгүй гэд. Сая бас энэ жишээг хэлж ийн л да. Тийм. Чи өөрөө хичээх юм бол онц сурна гэж багш нар ярьдаг гэсэн шүү дээ тийм. А чи өөрөө хичээх юм бол амжилт байгуулна гэж тасгалж болох нь тамирчдад хэлдэг тийм ээ. Яг тэрнтэй адилхан зөв багцаасан тоогоор саяхан зөв мэдээгээр харж хаад өнөөдөр Монгол улс 20 хэл ажиллаж байгаа хориглуудын тоо 10,000 хол таасан байна гэж байна л да. Тэгээд өнөөдөр тэр хүмүүсийн тэр нийгмийн хаалттай ертөнц гэж яриад байгаа тэр байгаа хүмүүс бол бүгд бас муу хүмүүс биш юм аа. Тэд нар бүгд хийсэн алдаандаа гэмшдэг, ирээдүйн амьдралдаа сэтгэл тавьдаг. Одоо эндээс би гараад яах вэ? Энэ онжилуудын өөхөнд бол юу их үгдэг тэр өгөл санаа тавьж зовж яддаг хүмүүс бас байдаг. Хүмүүс тэр торны сан үргэлж муу хүмүүс байдаг гэж боддог. Яагаад гэвэл ихэс төрөлтөл гав гинж шатшнуулаад гараад ирдэг хүмүүс үүдэг. Ихэс төрөлтөл тэр ялын тогтоолоо барайл төрөл гараад ирдэг гэж боддог юм шиг байна. Тэгэхээр тэнд бол муу хүмүүс бас байдггүй маа. Яагаад гэвэл зөвхөн би энэ нэг жишээ олбож ярих гээд байна л да. Ус харч гэсэн сүүхэд цайдаг. Тэ мэ? Хүн алдаа гарсан гэсэн тэрнтэй ингээд дүүнэлтэйгээд гимших юм бол тэр хүний амьдрал гэрлэгийг бий болж болно. Өнөөдөр хүн амын 60-70% зөвхөн хүүхэд залуучдын маа тал хэсгэн эрхэлсэн ажил бол байхгүй гэлмаас аав ээжиг ах дүүг амар хана гэр бүлээ авч явахынд бол өнөөдөр тэдний өнөөдөр ямар их ачаа ямар их амьдралын хүнд асуудлууд өнөөдөр байгааг өнөөдөр нийгэм маань олж харж байгаа ч гэсэн энд дэ санаа тавьдгүй төр захиргаа нь төрсөн ч гэсэн санаа тавьдгүй байх гэж би боддог юм. Үнэхээр бид өнөөдөр өдрө болгон ингээд бие биетэйгээ зурж байгаасан өдрө болгон бидний нүдэнд харагдаад ажиглагдаад байгаа мэт л бид анзаардгүй тэр амьдрал дондор залуучууд маань явж байна. Эндээс болж тэд амьдралын өгс хурагдах надад хүл алдаж амдэрлийн тэр нөгөө ертөнц рүү очиж чинь нөгөө ертөнц рүү очихлаа би өхлийг хийлээгүй шүү. Тэдэр тэр шорон гэдэг газар очиж чинь. Тэгээ тэнд байх хугацаанд ихэнх хүмүүс өөртөө дүгнэлт хийдэг. Хэдийгээр хуулийн хүнд хацууд төмөр нудрага тэр хүмүүсийг хүмүүжүүлж байгаа чсэн ээж аавынхан гарт юм уу нийгэм нь сургууль нь соёл нь тэр хүмүүжүүлээгөө тэгээ алдсан хүнийг тэр шоронгийн хахир хатуу хайрцаа өөрчлөн гэдэгт би бас эргэлздэг. А тэрийг цорын ганц өөрчлөх боломж болвол өнөөдөр шоронлоо чөлөөтэй нэвтрүүлж чадсан миссионеруудын үйлчлэл буюу сайн мэдээ тараагч нар буюу Иес Христийн сүмд үйлчлдэг ертөнцийн эзний хүүхдүүд тэр шоронд байгаа алдагдсан хүмүүст бурхны сайн мэдээ, бурхны хайр, бурхны өөрчлөх шийдвэр өөрчилж байгаа тэр шийдвэрүүдэл тэр хүмүүсийн зүрхсэтгэлд хүрч байгаа. Жишээ нь шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын 433 дугаар хэрхэн бол дотроо дарт амьд үг гэдэг Христийн цуглаантай 80-д итгэгчтэй, ахлагчтай, дотор 3 жижиг бүлэгтэй. Тэгээ энэ христийн суулаан тэр газар бий болсон цагаас хойш доторх гинт хэргийн тоо цөөрсөн гэж байгаа байхгүй. Хоригдлуудын хооронд харилцаан дээр өөрчлөлт гарсан гэж байгаа. Тэн дээр гарсан хоригдлууд буюу бусад хоригангийн харьцуулсан тооцоогоор бодоход дайрдах хоригангаас суллагдсан буюу тэнд христийн сүм үйл ажиллагаа явуулсан тэр хоригангаас суллагдсан хоригдлууд буюу өршөөлөөр гарсан хоригдлууд эргээд гинт хэрэг үүлдэх тэр тоо нь бол харьцангуй багассан байна гэж байгаа байхгүй. Бүр үгүй гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ л ямар ч юм тэр сүнд хамрагдчихсан залуучууд эргээд ял аваад гэдэг юм уу эргээд нийгмийн хохроогоод юм уу ар гэрээ гомдоогоод эргээд тэр нэг өөр газар тавцсан хүмүүсэнтэй бол байдгүй гэж би сонссон. Тэр хүн бол саяны үзэгчийн хэлдгээр өөртөө дүгнэлт хийх юм бол өөрийнх нь хийсэн алдаан дээр юм уу өөрийнхөө тэр юмд хяналт тавиад ингээд гимших юм бол өөрчлөгдөнө гэдэг маань нөгөө бидний яриад байдаг бурхны ертөнцийн эзэн юм Иес Христийн өмнө хийсэн алдаагаа бид нар оюун бодлолон махан баяраа санаат болон санамсаргүй үйлцэн бүхэл гим нүглүүдээ бурхны өмнө гимшин залбирхаваас бид нар өөрчлөгдөх эхний алхам руу орж яана гэсэн. Өөрчлөгдөл бий. Аюу энэ тэндээс ойр очихны хүмүүсийн сонирхол хэрэгтэй. Боломжтой л гэж боддог даа. Би засраа энээс салъя гэсэн тохиолдолд бол салдах байх гэж боддог. Хүний дотоод оюун санаа их сайн сайхан л болох байх гэж би бодож авдаг. Муу зүйл нь арай дээрдэх юм болоо даа гэж үзэж байна. Барагтай дээ өөрчлөгдөхгүй. Ер нь их гэгээлэг сайн сайхан л юм бодож хүсэж байвал хүний дотоод оюун санаа их сайн сайхан л болох байх гэж би бодож авдаг. Өөр дээр нь ч тэгж боддог. Ер нь сайн зүйлтэй хүмүүстэй нийлвэл муу зүйл нь арай дээрдэх юм болоо даа гэж үзэж байна. Тэгэхээр энэ үзэгчийн хувьд хэлж яанай сайн сайхан зүйлийг мөрөөдөх хэрэгтэй, хүсэх хэрэгтэй тийм ээ. Тэгэх юм бол бас хүний зам чанар өөрчлөгдөн штэ гэж хэлж байна.
Тэгээд бас сайн хүмүүстэй нөхөрлөх юм бол бас өөрчлөгдөх боломж байгаа гэд бас нэг үзэгч хэлж дээ, тийм ээ. Тийм ээ. Сайн сайхан юм хүсэхгүй юм гэж байх удаа, тийм ээ. Сайн байхад муу байна, гэрлэг байхад ах сүудэр байна, тийм ээ. Халуун байхад сүхүүтэн байна. Тэгэхээр хүн болгон эргэж штэ, тийм ээ. Сайн сайхан юм руу л үргэлж тэмүүлж яадаг.